Тэгэхээр Монголын үндэсний төлөөлөл үзэгчдийнхээ дүрслэгүүлгийн боловсролд зориулсан хөрөгдөг гоо орчлын нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг эхэлж байна. Бид энэ удаагийнхаа дугаарыг орчин үеийн урлагийг дэмжих холбооны дэргэдэх 976 арт галерейтай хамтран бэлтгэж байна. 976 арт галерей дөнгөж саяхан 2 жилийн ам баяраа тэмдэглэж Contemporary Art of Mongolia нэртэй уламжлалт үзэсгэлэнгээ зохион байгуулсан байгаа. Дөнгөж 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа боловч дэглэлтийн хувьд Монголын дүрслэх урлагт бас шин шатнд гаргаж чадах үст тийм дэглэлттэй замун маш сонирхолтой олон үзрүүдийг дэлгэн тавьснараа онцлогтой байлаа гэж урлаг судлаачид энэ үзэсгэлэн дээр дурдан хэлж байсан. Гоорчл нэвтрүүлэг маань 1 жилийн айн баяраа 976 арт галерейд үзэсгэлэнгээ дэлгэснээр тэмдэглэн өнгөрүүлж ирснийг бас та бүхэн санаж байгаах. Ингээд 976 арт галерей болоод гоорчл нэвтрүүлгийн хамтдаа өнгөрүүлсэн 2 жилийн хугацааг үзэсгэе. 9 7 6 Орчин үеийн урлагийг дэмжигч 976 арт галерей бидэнтэй хамт өнгөрүүлсэн 2 жилийн хугацаа. 2012 оны 4-р сарын 1. Дэлхийд дахинд орчин үеийн урлагийг хэмээн тунхаглаж, өмнөх урлагуудаан нэгэн шин шатанд гаргалаа. Өнөөгийн хүндрэлтний оюун сэтгэлгээнд төгс зогцох энэ урлагийг Монгол дэлгэрүүлэгч 976 арт галерейн онцлох үзэсгэлэнгүүдээс дурдъя. Уран бүтээлч Баяр Цэцгийн төрөхүй перформанс. Эрдэнэ өгүүлэмжийг нээслэгээр медиа арт үзэсгэлэн. Уран бүтээлч Од Гэрлийн цагаан өнгө. Уран бүтээлч Ганзүг толгоогоон халбагд перформанс. Монгол арт үзэсгэлэн. Төгс зохицол ардын аялуу уран зургийн үзэсгэлэн. Уран бүтээлч Наран Гэрлийн Европоор аялснаа үзэсгэлэн. Эрдэнцэн гэгээ эмэгтэй уран бүтээлчдийн үзэсгэлэн. Contemporary Art of Mongolia 1 үзэсгэлэн. Төрийн соёрхот урлагийн гавья зүтгэлтэн чимэд оржийн байгалийн нууцлаг гоо сайхан усан бүтгийн үзэсгэлэн. Диважингас төрсөн хүүхдүүд орчин үеийн урлагийн үзэсгэлэн. Гоо орчил нэвтрүүлгийн 1 жилийн айн үзэсгэлэн. Дэлхийн нэртэй уран бүтээлчдийн оригинал барын ажлууд зэрэг үзэсгэлэн дурдж болно. Тухайлбал, толгоогоон халбагд нэртэй перформансыг 976 арт галерей уран бүтээлч Ганзүгтэй хамтран дэлгэснээр үзэгчдэд орчин үеийн урлагийн талаарх шинэ төсөөллийг өгсөн. Харин өнөөдөр 976 арт галерейн танхимд уран бүтээлч Ганзүг хэрснүүдэд зориулсан перформансаа дэлгэж байна. Нэгдүгээр хэсэг. Перформанс.
Милмид зориулсан милми. Бид бүгдээрээ сохор юм да. Танхимын нэг хэсэгт христүүдэд зориулагдсан перформанс үргэлжилж байхад харин нөгөө булнд нь нам гүм ноёлсон байлаа. Энэ бол абсурд өрөө. Надад жаргал хэрэггүй. Надад би хэрэгтэй. Тэмцсэн л бол ялагдсан. Амьдрсэн л бол ялагдсан. Зөвхөн үзэн ядалд өөр юм нэмрэггүй. Өөр юмыг үзэн яд. Хичээл дуусан. Дөрв биш, дөрв туучаас. Абсурдизм, абсурдус гэх латин үгнээс гаралтай утгагүй хоосон гэх энэ нэр нь буддын шашнаар бол хоосон чанар юм. Европын утга зохиолд 20-р зуунаас яригдж эхэлсэн энэ философийн ухагтгуун нь Францын зохиолч, философч Альберт Камю болоод Сартр нарын дэвшүүлсэн үзлийн нэгэн хэсэг юм. Экзистенциализм буюу манахаар орших, эс оршихын тухай энэ үзэл баримтлал нь бид жухам хэн бэ? Юуны тулд амьдарч байна вэ? Яагаад бид амьдрах ёстой гэж химэн философийн хамгийн гүн асуултуудын өмнө хөтлөн хүргэдэг. Абсурд философийн нэг шинж бол амиа хорлолт. Амиа хорлох явдлыг абсурдизм, нийгмийн шинж феномен гих бөгөөд сэтгэл ухаан ухам зүргээр бэлтгэгдэж байдаг алхимичдийн их нээлт луга химэн адилдагч. Хүн амиа хорлохоор шийдвэрлдэггүй бололтой. Яг Анудар шиг. Монголын анхны элит театр Black Box дэлхийн урлагийн сод бүтээлүүдийг ээлж дараалан тавьж байгаагийн нэг нь Эжен Йонескогийн Хэрэснүүд абсурд жүжиг. Уран бүтээлч ганц үгийн хэрэснүүдэд зориулсан үйлдэл, уран бүтээлч Баяр Зэцгийн абсурд үйлдэл зэрэгт ямар холбоо байна вэ? Хэрс нэгээс хоёр нас хүрсэн л бол Илдв азгүй тохиолдлоор үхэх аюулаас аврагддаг. Уламлаг хүчрхэгжиж, арьсан давхаргууд нь улам зузаарна. Тэр хэрээрээ гаднаас мэдрэх мэдрэмж нь багасдаг юм. Абсурд үйлдэлүүд нэгэн цагт огтлолцож, үзэгчдийг өөрсдийн үйлдэл татан оролцуулснаар үйлдэл дуусна. Үзэгчэд уран бүтээлж үзэгч болох огтлолцол юм. Хоёрдугаар хэсэг. Саран үлдсэд үлэмж бадрангүй гэгэн асралт наран. Видео инсталляц. Эгог устгахгүй, наранд өргөх өчл. Наран бурхан танаас хүлцэл өчё.
Бидэнд өгсөн дулаан гэрлээ бусдад түгэ гэснийх тань бид Марта юу? Абстракт, контемпорари, садомазохист, абсурд, социалист, капиталист, евангелист, пролетар цаг хугацаанд бидрэгч хүмүүн төрлөختний сэрэл мэдрэмжээ тодорхойлох явц. Дарсны амт, хүйтэн зэвсэг, хүсэл тачаалын холц. Үнц нь гаднаа бус, дотроо байдгийг ойлгох үед өөрийн гэрлийг хайх бүтгэхэн хүсэл. Хийсэн үйлдэлээ зөв байсныг батлахын тулд дахин дахин үйлдэх төрөлхийн араншин. Амар амгалан гэрвч олдсонд нь үл итгэх цамаан зан. Гэрлээс хол байснаар гэрлийг олж харах сохор нүд. Наран бурхан танаас хүлцэл өчөө. Бидэнд өгсөн дулаан гэрлээ бусдад түгэ гэснийх тань бид Марта юу? Дотоод чимээ. Тайван байх хэрэгтэй. Тайван. Нэгэнтээ байгаль ижийн хайр хүмүүн төрлөختөнг эрхчлөөгөөр ивээсэн шиг. Тайван. Амар амгалан байх хэрэгтэй. Алив шашин хүмүүний бодол сэтгэхийн огторгойд ургасан ургамал юуг бий болох уг учир. Цагийн салхинд бүрлэлцэн сүнсэн хүчтэй цог хүндэтгэх амар амгалан дотор минь байх хэрэгтэй. Орчлон ертөнцийн олон мичит дундах цор ганц цэнхэр гариг минь. Саран үлзээт үлэмж бадрангүй гэгэн асралт наран танд залбирмүй. Хүмүүн биднэр үг дайн сацраг юух тань дотгш тусхан гэгээ ирэх эрен цаг хайрлмүй. Гурав дахь хэсэг зураг. Өнөөг юм байгаа нэг юм л да. Юусе бүх юм л хоорондоо тэмцэлдэл. Энэ ноц ном шиг дөрөв дэх нэг орондоо унтах цаг үүдэх шиг л амьдэрч шүү дээ. Тэр тухай л зурхал үтсэн зам да. Хамгийн гол байр суурь үзэлдэг зүгээр сэтгв гэх юм бол дурсамж баг насныхаа өнөөдөр социализмын хаалттай нийгэм дотор өнгөрсөн тэр нэг хүүхэд насныхаа дурсамжийг аль болох хийхийн зорддог тэр үеийн тэр үед байсан шиг тэр мэдрэмжийг одоо хүмүүс миний ажлуудаас мартагдсан гэх юм уу да тэр нэг юм сонин мэдрэмжээ зүгээр багч гэсэн одоо санах гэх юм уу тийм сэрх маягаар баг зэрэг тийж тэр үед байсан одоо мэдэрчээс нэгэ дахиж нэг багч гэсэн мэдрээсээ л гэж бодож байгаа л даа. Одоо хийгдэж байгаа юм ажлууд бол юм хэдэг шүүмжлэлт одоо өнөөгийн байдлын он болтолтгүй байгаа тухай юм тийм ээ. Энд одоо нийгмийн бухимдал бас юм бүтээлүүд юм хийгддэг. За энэ орд гэдэг бүтээлтэй болохоор би 5 үндийг одоо илүү тодтогч гарч ирсэн тийм ээ. Энэгээр болохоор одоо 5 толгой ч юм уу, оюу толгой ч юм уу гэдэг би чинь толгой маань одоо нэг баахан толгоонод л явагддаг нийгэмд бол нэг юм толгооны л нэг юм өвчин лээ болцсон. Тэгээ энэ маань өөрөө нэг юм бухимдлыг ингэж үүсгээд байгаа юм. Бүтээлтэй болохоор энэ хар маань болохоор одоо нүүрс тий.
ногоноор шийдсэн ажил мөн болохоор одоо намч одоо шүр одоо Монголын эрдэнэ те баялагын нэг хэсэг хүрэн нь болохоор хүрлч юм уу одоо зисгүй л те энэ нь болохоор бас нэг орт шар нь болохоор алт зис те хамгийн дээдлийн шийдэл нь болохоор хүн өөрөө бид нар одоо энэ бол толгоо тархиа одоо бид өөрсдөө том баялагын нэг хэсэг юм аа гэсэн санаагаар энэ бүтээлээ хийсэн байна. Өөрийн 3 ажлаар орж байгаа. Энэ 3 ажил цуурал ажлаар орж байгаа. Тэгвэл энэ 3 ажлын маань онцлог гэх юм бол хоо бартурсхыг хоо бартурсалтаа ихтгснээрээ бас онцлогтой юм болоо гэж бодож байна. Тэгвэл 3 ажил маань болохоор эсрэлт, мөнгөний эргэлт, тархи угаагч гэдэг 3 нэртэй. Тус тусдаа нэртэй. Тэгвэл эсрэлт зураг маань болохоор рок поп яотууд дэлхийн хэмжээний рок поп яотууд орсон. Мөнхийн эргэлт зурганд маань болохоор дэлхийн шилдэг бас зохиолчд тархи угаагч зурганд маань болохоор улс төрчдийн үүрэг орсон байгаамаа. Хүүхэд шиг. Миний зураг хүүхэд шиг гэдэг нэртэй зураг байгаа. Энэ үед хүмүүсийн хоорондоо ямар нэгэн шалтгаанаар муудалцдаг. Тэр шалтгаан бол мэдээж уул үндэстэй суурьтай байж таар. Энэ дээр бол хоорондоо ингээд муудалцж байгаа юм аа. Эдэж ерөнхийдөө нэг хоёр орн хүүхдийн гин томоогүй үйлдэл ч юм уу. Тэрнийг буцаагаад нэг нэгдээ хүлээ зөвшөөрөх буулт хийх болох шалтгаантай юм дээр буулт хийхгүй байгаа тохиолдол ерөнхийдөө дүрсэлсэн зураг л байгаа юм л да. Монголын зургийн арга ажиллагаа, техник, бэлгэхний харагдах энэ бүтээлийн агуулга орчин үеийн хүмүүсийн тухай өгүүлнэ. Хэтрхийд туйлших, улаар цутгах талын юмнууд их ажил хөдлөж байгаа юм л да. Одоо ингээд хамгийн сүүлд ихэд орчуудын хорооны тухай ч юм уу одоо зураачтай хоорондоо нэг ерөөсөл нэг нэгнээсээ ямар нэгэн булаах гэдэг нийнийхээ дээр ахаха зүтгэхэд байгаа ер нь ажиллагдаад байна л да. Энэ нь бол ер нь байх юм өстой хэрэгтэй ч юм уу хэрэггүй ч юм уу ер нь ингэж явж байгаа зүгээр хувь өөрөө өөрсдөг юм аа яваад явбал энэ л улс их орондоо шоу хөндөө шиг хэрэгтэй л багт гэж бодвол тэндээсээ л энэ зурц санаа нь гарч ирсэн. Тэгвэл энэ нийгмээс энэ төрөөс авсан гэвэл одоо тэр доотлын нөгөө эвэртэй юм шүү дээ цаашаа харцсан. Тэгээ хоёр талт нь байгаа нөгөө баахан амнууд энэ бол ер нь хэд мас нийгмийн массаараа байгаа хүмүүсийг илэрхийлсэн яагаад юм гэхэлэрч одоо гэдэг хүмүүс одоо интернетээс одоо зураг телевизээс ч юм ямар нэгэн шар хийвэл мэдээ гэдэг нь шүү дээ. Тиймэрхүү юм сонсчоод тэрнийг ямар нэгэн боловсруулалт хийхгүй эсвэл хувь хүнийх нь одоо гэдэг жоо хүний муу хүзэх гэсэн ч юм уу тийм хил амны байгуулга гэдэг нь шүү дээ. Тэр төрлийг л ер нь массыг л ер нь харуулсан дүр тэгээ бусд нь бол мэдээж нэг тодорхой хэмжээ мааснаас жоон салгаад явцсан. Детал маяг юм байна одоо. Тэгээ одоо зөв юм хийж байгаа юм чинь тэгээ хил амны байгуулдаг. Тэрнийг л хүрэн гаргаж байгаа. Зүгээр оргичч болох юм чинь тэгээ хүмүүс ерөөсөөр орхихгүй л юм шүү дээ.
уран бүтээлч Батазоригийн ажлуудад хизээж орхигддгүй дүрслэл бол 5 хошуу юм. Бүтээлчийн хэн ухан цартаа хадгалагдсан дурсамжаас түрэн гарах бүтээлүүд. Тэгээ 5 хошуу гэдэг дүрсийн зүгээр яривал яг хуу социалист нийгмийн үеийн одоо тэр хуучин зөвлөлтийн зөвлөлт холбоот улсын одоо үеийн бол бэлэг тэмдэг дүрсмэн тэ. А манай хаа өөрөө бас цэргийн хүн байсан. Тэгээ бүхт насандаа би өөрөө цэргийн анги хашаан дотор тоглож үссэн. Тэр цэргийн хүмүүсийн дунд одоо миний бас хүүхэд нас өнгөрсөн. Тэр утгаараа зүгээр тэр цэргүүдийн малгаан дээр байдаг бас дүрс байсан. Бас их одоо тэр үед бас хүүхэд байхад бас тийм гоё ч юм уу харагддаг ч юм уу тийм их өчтөө сэтгэл төрүүлэхээр нэг тийм дүрсний юу байсан л та. Яг тэр одоо тэр үндэг том цэрэг ах нарын одоо малгаа дээр байсан тэр дүрс жоохон хүүхдийн нүдэнд яаж харагдах вэ? Одоо тэр одоо шок гэхэд хаашаа нэ. Тэр нэг тийм мэдрэмж тэр одоо болтол тэр эргшээгч хүч байхгүй. Одоо болтол одоо миний дотор байгаа даа гэсэн үг л дээ. Одоо болтол тэр одоо бүр утгаа алдаад бүр хэрэггүй өнгөрсөн нийгмийн үеийн үчиг одоо бүр тийм хоцрогдсон юм шиг болчоод байхад хүртэл надаа миний дотор бол тэр дүрс нэг тийм хүчтэй байх тэр юугаа алдахгүй байгаад байна гэдэг чи өөрөө миний нэг эргшээгч хүч аахгүй би энэ эргшээлээс гарч чадахгүй байгаа. Одоо болтол наа нөгөө сублимац баггүй. Одоо болтол одоо надад үн цэнтэй хөвөрөө байсаар л байгаа. Нэг тийм бэлгэдэл баггүй. А ер нь бол зүгээр 5 хүшүүд дүрснийхөө энэ чинь өөрөө маш эртний дүрс шүү дээ. Бүгд эртний маш сон чуудаас гаралтай. Маш олон мянган жилийн түүхтэй дүрсэлтэй ер нь бол. А тэгээд яг тэр зүгээр энэ дүрсний бэлэг дүрс гэдэг юуныхаа бэлгэдэл талаас нь бодох юм бол коммунизм бол баг бүр саяхны одоо юу маш саяхны одоо энэ дүрсийг авч хэрэгэлсэн тохиолдол байна. Өрнөдөн ялангуяа Америкт үүссэн тэр 60-аад онд үүссэн оп арт чиглэлийн бас нөлөө байгаа. Опцик хүний нүдний нөгөө харааны тоглох чадвар, харах чадвар дээр тоглосон тийм хэсэг бүлэг уран бүтээлч гарч ирсэн. Тэрний оп арт чиглэлийн нөлөө байгаа. Зарим талаараа бас нөгөө трик арт гэдэг юм аа. Одоо хуурмаг үзэгдэл, хуурмаг орон зай бий болох гэх юм да. Тийм трик арт чиглэлийн бас нөлөө юм байна. Тэр торлсон, тэр торны зарим хэсгийн өнгө өгсөн, тэр надад тэр нэг юм өнгөний бив эндээ нөлөөлөх тэр нөлөөлөл сүүл үед их таалагдчихж эхэлж байгаа. Химнэл өнгө өөрөө маш их хүчрэхэг байдаг л тааш. Улаан өнгийг хар өнгөн дээр, хар фон дээр тавих, цагаан фон дээр тавих, саарл фон дээр тавих, гурван улаан өнгө яг адилхан улаан өнгө ч гэсэн энэ форносоо шалтгаалаад энэ гурван өөр мэдрэмж хүнд өгдөг. Тэр одоо өнгөний тэр бив энтэгээ тоглох, бив энтэгээ харьцах тэр чадварууд тэр одоо харьцаж байгаа тэр харьцаагаар тоглолт хийх тэр илүү сонирхолтой болж эхэлж байгаа л да. Тэр утгаараа л тэр өөр өөр өнгөөр таглах эсвэл бүр ерөөсөө өнгө биш те орон зүй шүү. Орон зол өнгө биш хэрнээсээ энэ маш өөр тэр гэрлээс шалтгаалж өөр өөр орон зай өөр өөр тоглолт бий болгодог. Тэр одоо тоглолтууд нь надад илүү их таалагдж байгаа. Тэгээд одоо миний өөрийн тэр нэг юм зохиомжийн ерөнхий авалт бол яг авах дүрсээ голлуулсан адилхан адилхан хуваалт ихтэй маш тийм уутгартай одоо дэвсгэр дээр өөр өөр өнгө авч тоглоулах нь одоо зохиомжийг илүү хөдөлгөөнтэй болох, илүү сонирхолтой болох тэр талаас л одоо илүү над хэрэг болж байгаа юм. Мон
900-ын орчин үеийн урлагийг дэмжих холбоо 976 арт галерейн үүсгэн байгуулагч хадагтай Гантуя урлагийг шин шатанд гаргах их хүлсэд зүтгэсэн 2 жилийн хугацаа. Уран зэргийн галерей Макс Мол бүтэн 2 жил ажиллаж байгаад ингээд Туушин Best Western Hotel-ийн зочдын нэг давхарлал нөөж гэн. 2 жилийн туршид бид нэр олон нийтэд нээлттэй баг ингээд гудамжинд байгаа юм шиг байдал. Гэхдээ энэ бол үнэхээр сайхан. Яагаад гэвэл манай Монгол галерей музей руу хүмүүс зорж очих тийм одоо соёл төр болгон тогтоогүй байсан тийм үед олон нийтийн яг тийм үйлчлэлийн газрын яг коридор дунд байршиж маш олон хүнд contemporary art Монголын бусад урлаг тийм ээ тэдрийг одоо хүмүүс танилцуулж бүхэн хоёр жилийн туршид олон нийтэд нээлттэй байсандаа бид үнэхээр баяртай байгаа. Одоо бол энэ туушин зочдын нийт хордоога уран зай маань бол хаалттай илүү мэрэгжлийн төвшөнд ойлцож очиж байгаа гэж бидний хувьд бол үзэж байгаа. Гэрэл гаднаас нэвсэрч орохгүй янз бүрийн инсталляцтай видео инсталляц одоо мэрэгжлийн одоо тийм ажлуудыг хийхэд бас их тохиромжтой. Жижигэн ч гэсэн маш тийм хөөрхөн уран зай бид нар одоо нөөж орж ирж байгаа гэж бодож байна. My name is Anja Pieske. Ich komme aus Deutsch. Би урлагийн түүхч мэрэгжилтэй. Өмнө нь Германд хэд хэдэн галерейд ажиллаж байсан. Надад Монголын галерей яаж бий болохыг харах маш сонирхолтой байна. Энд дахин шинээр нээгдэж байгаа 976 арт галерей нь уран бүтээл үзэгч хоёрт илүү ойрхон байх, илүү дотн харилцаа үүсгэх боломж олгохоос гадна хэдийгээр өмнөхөөс орон зай хувьд жижигхэн ч гэсэн уран бүтээлд илүү талбай, үзэгчд илүү тайван орчин, цаг хугацаа өгсөн тийм үзэсгэлэнгийн тахин болжээ гэж харж байна. Чанарууд нь бол илүү одоо чанаржиж магадгүй гадны бас одоо маш нэртэй уран бүтээлчдийн бүтээлүүдийг бас авчирх. Ягаад гэвэл нээлттэй уран зайд бол бас тийм одоо зохион байгуулалт бас эрсдэлтэй байсан учраас заримдаа зарим талаасаа бол бид нар бас тулхамчдаг байсан. Одоо бол гадны болоо дотоодынхоо маш нэртэй уран бүтээлчдийн одоо сайн бүтээлүүдийг бид нар гаргаж дэлгэж тавхиг зорж ажиллажээ. 976 гэдэг одоо шинэ байранд хамгийн анхны үзэсгэлэн болж байгаа миний үзэсгэлэн одоо бас манай эхнэрийн үзэсгэлэн давхар ингээд хоёр зааланд нэг нэгээрээ гарч байна. Манай эхнэрийн үзэсгэлэн болохоор эрсдэлтэй тоглоом гэдэг нэртэй миний үзэсгэлэн бол нэг гэсэн нэртэй юм үзэсгэлэн гарч. Шинэ байран болохоор маш гоё орчин, цэвэрхэн гоё орчин да яг орчин үеийн галерей ямар стандарт ханга шаардлага тавьдаг яг тэр бүх юуг одоо хангаж ажиллаж байгаа маш таалагдчихээн. Би номон Баатар зэрэг хоёр маань одоо нээлттэй одоо давцсан одоо үзэсгэлэн гарч байна. Энэ хоёр маань бол залуу уран бүтээлчд маш авьяастай одоо нэр гарч ирчихэж байгаа. Тийм уран бүтээлчтэй байгаа. Одоо ерөнхийдөө бол Улаанбаатар гадныхан бол бүр аюу сайн мэддэг. Эдний уран бүтээлийг маш их хөдлөж авдаг. Гадаадд гэх юм бол одоо Кувейт, Катарын одоо хааны гэр бүлийнхэн Америк одоо урлагийн зөвлөлийн дэдэмжлэгч юм уу те имэрхүү одоо урлагийн янз бүрийн хүмүүс одоо маш хөдлөж авдаг. Ийм уран бүтээлчтэй байгаа. 976-ийнхэндээ бас баярлж байна. Хамгийн анхны үзэсгэлэнг хамгийн анхны шин байрандаа орж ирээд бид хоёрын үзэсгэлэн гаргаж байгаа маш баярлж байна. Энэ тавигдсан бүтээлүүд надад их өвөрмөц сэтгэл төрүүлж байна.
буддын шашны тарин номын үсгнүүдийг Монголын уламжлалт зургийн элемент арга техникүүдэд уусган миний харж байгаагаар бас Европын гимээр өнгө айс оруулсан бүтээлүүд байна. Их сайхан нээлт болж байна гэж бодож байна. Ich glaube, es ist ein sehr guter und ein sehr spannender Start für die Eröffnung dieser neuen Räume. Энийд бол дан хуучин модон дээр хуучин хамтрын модон дээр түлхүү зурсан зургнуудаа тавилаа. Тэгээд нэг акрилкаар хийгдсэн уламжлалт Монгол зургийн техниктэй зураг бол 2 шиг тавигдлаа. Тэгээд юу сүүлийн үед хийсэн ажлуудаа, нэгжилийн дотор хийсэн ажлуудаа дэлгэж тавьж байгаа. Хамгийн сүүлийн үеийн зургнууд гэж хэлж байна. Манай Монголын орчин урлагийг дэмжих холбоо бас офис нэнчээ байрлаж байгаа. Тэгэхээр одоо та нар өөрсдөө мэдж байгаа Венеци Бинал гэж дэлхийн урлагийн олимпиадыг тийм Венеци Биналыг одоо манайх одоо Монголын орчин урлагийн дэмжих холбоо зохион байгуулж байгаа. Тэгээд энэ дээр одоо бүхэн одоо нодын 9 сараас хойш ингээд ажиллаад явж байгаа. Одоо бидний баг маань нэмэгдээд олон Монгол ажилчид мөн гадаадын хэд хэдэн одоо ажилчид одоо бидэртээ нэгдээд ингээд энэ одоо төсөл дээр ажиллаад явж байгаа. Тэгэхээр одоо энэ одоо орон зайн дээр бол асар их үйл ажиллагаа өрнөж Монголын гэр бүлийн салбарт бас бид нар чадах чинээгээр маш өөрчлөлтүүдийг авчирч үзэж гжээ.